Үзэгч та бүхний харж байгаа энэ лазерын судалгааны лабораторид дэлхийн хамгийн сүүлийн үеийн өндөр хүчин чадалтай 66 нэр төрлийн тоног төхөөрөмж суурилгацсан. За энэ лаборатори физик химийн шинж чанарын судалгаа, биолог, сэргээгдэх эрчим хүч, анагаах ухааны салбарын хөгжлийг урагшлуулах наривчилсан судалгаануудыг эх орондоо хийх боломжийг эрдэмтэд олгож байгаамаа. Энэ бол хоёр судалгааны лаборатори. Тэгэж энэ судалгаанаас гарсан үр дүнгууд бол цаашдаа хэрэглээний чиглэл рүү бол ашиглагдах. Жишээлбэл хэм бол одоо янз бүрийн бидний ашиглаж байгаа энэ электрон төхөөрөмжийн урд чанарыг сайжруулах энэ тал руу бол ашиглагдах боломжтой. Ер нь одоо энэ шинжлэх ухааны нийгмийн бүхэл салбаруудад бол ашиглагдах юм боломжтой. Бат энэ шугам бус кристалл дээр фокуслогдоод өнгөний өөрчлөгдөг. Тэр өнгөний өөрчлөгдөж байгаа спектр өнгөний өөрчлөлтийг хэмжих замаар анх тусаж байгаа лазерын пульсийн уртыг тодорхойлдог ийм туршилтаа. Ингээд лазерын пульсийн уртыг тодорхойлсны дараа энийг хэмжилтэнд ашиглаж болно гэсэн. Хэмжилтэнд одоо материалаар нэвтэлснийхаа дараа пульсийн чинь урт спектр гэдэг бүх юм нь өөрчлөгддөг. Ахаад нөгөө гарч ирсэн спектрийг тодорхойлох замаар материалынхаа шин чанарыг тодорхойлдог. Лазерын судалгааны лабораторийг Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хэрэгжиж байгаа дээд боловсролын шинжилэл төслийн хүрээнд боловсрол сав шинжилх ухаан спортын яамны дэмжлэгтэйгээр Монгол Улсын их сургууль түшиглэн 3 тэрбум орчим төгрөг өртөгтэйгээр нөхөө байгууллаа. За энэ лабораторийг байгуулахаас өмнө боловсон хүчнээ бэлтгэсэн байсан учраас цаашдын үйл ажиллагаа судалгаа саадгүй үргэлжлэх гэсэн юм а.